2005 онд анх Улаанбаатар дээд сургууль багт нь оюутан болж 1-р курс орж илаа. Тэгээд алтан тулга багийн алцчтай яваад манайх хүрэл медаль авч ирсэн. Манай олон улсын хэмжээний 3 мастер байгаа тийм. Тэрний 3 тоглосон, тэр нь бомон очрол тоглосон. Лүмбэн гар олон улсын хэмжээний мастер тоглосон. Дараа нь инквайр хаалгач олон улсын хэмжээний мастер одоо хүртэл тоглож байна. Батч бай, бомаач бай, түмбэч бай, бийч бай бид нар бол одоо яг л хөлбөмбөгийн төлөө бол ер нь ихэнх амьдралаа зориуллаа шүү дээ. Бүүж өшөө дахалж харалтаа. Амьдралын нухчаа даваа бүхэн бартаа саад ихтэй. Гэхдээ хүн энэл бартаа саадыг давж гимэн хатуужил дэсвэр төвчээр суухан хэрээр улам урагшаа тэмүүлэн зүтгэдэг. Ингэж гимэн хүнд хатуужил суухын зэрэгцээ бэрхшээл бүхэн ир зоргийг нь нэрлэж юунд ч сөхрөхгүй. Оргилд хүрэх зам хүн бүрт харилцан адилгүй. Амар хэлбэр даваа гэж үгүй учраас энэл тэмцлийн талбар дундаас онцгойрон цойлон гарч ирсэн нь оргилд хүрэхээр нэг алхам урагшилдаг. Тийм ээ, энэл тэмцлийн талбар бол агуу их спортын ертөнц юм. Хэр хязгааргүй хөлөмгийн ертөнц, тэрэл чигээрээ их амьдрал буцалсан халуун хэрнээ сэтгэл татам. Энэ талбарт өөрийн гэсэн арга барил, тоглолтын техник, тактикаараа ялгаран гарч ирж, амжилт ялтыг өрн дуудсан. Их тэмцлийн дунд шалгаранд хөлөмгийн нэгэн баг хамт олныг үзэгч та бүхэндээ олзуулъя. Оргилд хүрэх зам зураг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар Улаанбаатар их сургуулийн хөлөмгийн багийг үзэгч та бүхний хоймор цэнхэр дэлгэцээр өрн залж байна. Улаанбаатар их сургуулийн хөлбөмбөгийн баг 2001 онд анх оюутны спортын холбооноос ихтэй сургуулиудын дунд нэг хөлбөмбөгийн улсын аврах салбар тэмцээн явагдана гэд заавар ирээд тэгээ би анх манайд нэг 2-3 тоглолтын хүүхдээс лиг улсын аврах тоглолтын хүүхд хөлбөмбөгийн холбооны. Тэгээ тэрэн дээр түшиглээд манай сакс их хүчтэй багтай байлаа. Тэгээ саксныхаа хүүхдүүдийг нэмээд нэг 15 хүүхд гаргаж яваад анх тэмцээнд ороод тэгэл ер нь тэндээс үүссэн дээ манайх. Манай нөгөө анхны багш Ариун Бодлор багш гээд тэр багш минь ирээд Улаанбаатар их сургуульд багшаар ажилласан дасгалжуулагчаар тэгээд намайг би тухайн үед хонхон клуб тоглож байсан. Тэгээ хонхон клубээс наашаа энэ дээрээ бэлтгэл хийгээд тэр анхныхан багшаа дагаад энэ клубт ирсэн дээ. 5 сарын үед хэн бомооч тэгээд олон улсын хэмжээний мастер бомооч ангид амьдардаг, онд амьдардаг гэсэн. Бомаа нэг оцтаад энэ жил цог тоглоё, аль баг тоглох вэ? Тэгээд би бас нэг ганц хоёр багуудаа уулзаад тэгээд одоо Эрдэнэ очтой уулзаад дасгаж байгаагчтай уулзаад Улаанбаатар дээд сургууль тоглохоор болсон. Тэгээд тэр жилдээ бомоо уучрал Англиас, Эрдэнэт, Америкаас ирээд тэгээд 3 ахмадтай Америкчин залуучуудтайгаа анх нэг баг болж тогсон доо. Эрдэнэчийн дөө Эрдэнэт бас Америкаас ирсэн байсан. Эрдэнэт дээр бас цуг тоглоё гэдэг хэлжсэн л та. Тэгээ мөнх гал гээд бас миний насны нэг залуу бас бид нар бүгдээрээ цуг тоглоё гээд тэгээ санал тавьсан. Тэгээд ахмад тамирч тэгвэл Эрдэнэт, мөнх гал би тэгээд Жардэл гээд нэг барьж илсэн. Тэгээ бусдад дандаа залуучууд Улаанбаатар их сургууль тэр жил өмнөх залуучдын тэмцээн төрүүлсэн, боргоод төрүүлсэн гэл тэгээ жилийн аврах болох тийм том зорилготой байсан. Тэгээ бид эдийг санал тавиад тоглоё гэсэн байна. 2005 онд анх Улаанбаатар дээд сургууль багт нь оюутан болж 1-р курс орж илаа. Тэгээд одоо багийн менежер, дасгалжуулагч Эрдэнэч рахтайгаа уулзаад тэгээ энэ багт Улаанбаатар их сургуулийн багт тоглоно гэд тэгээд анх 2005 онд орсон. Тэгээ 2005 оноос 2006 онд багийнхаа төлөө тоглож чадаагүй. 2010 онд хуучин унган төрлөх Мазала баг руугаа явж тоглолцоод тэгээд ер нь бус жилд нь бол одоо 2 жил энэ баг тоглоогүй. Түүнээс 6, 7 жил, 8 жил бараг тоглолцсон байна да. Миний хувьд анх 1998 оноос хөлбөмбөг тоглож эхэлсэн. 45 дугаар дунд сургуульд бүрөөсөх багшийн удирдлаганд ор тоглож эхэлсэн. Тэгээд 10 жилээ төгсөөд 2004 онд Улаанбаатар дээд сургуулийн багт
2004 онд Улаанбаатар дээд сургуулийн багт анх орж ирсэн. Тэгээд эрдэнэс хойш одоо нийт 10 жил Улаанбаатар дээд сургуулийн өмнөөс тоглож байгаа. 2001 онд Улаанбаатар дээд сургуульд ороод тэгээд 2002 оноос баг байгуулад хөлбөмбөгийн багтаа болоод тэгээд 2008 он хүртэл Улаанбаатар дээд сургуулийн хөлбөмбөгийн багт тоглосон. Би 2005 онд анх оюутан болоод энэ сургуульд оюутан болж орохдоо клубт элсэж орсон. Тэрнээс өмнө тулгаа багш дээр хараацаа клубт өсвөр насндаа хичээлж байгаад оюутан болоод 2005 оноос 5 оны намраас яг энэ клубт орж бэлтгэл сургалт хийж эхэлсэн. Тэгээд саяхан энэ жилээс өнгөрсөн жилийн лигээс эхлээд багта багийн ахлагчийн үүрэг гүйцэтгэж тоглож байна. За Улаанбаатар их сургууль одоо үйл ажиллагаагаа эхлээд 20 жил болж байна л да. Энэ хугацаанд бол спортыг идэвхтэй дэмжиж ирсэн. Тэрэн дотроос манай одоо спортын төрлүүдээс бол хөлбөмбөгийн баг бол одоо их амжилттай уралдаан тэмцээнүүд орж сургуулийнхаа нэр төрийг өндөрт өргөж яваа. Манайд бол одоо хөлбөмбөгийн одоо клуб за үүнийг бол одоо манай хангамжийн элцийн дарга эрдэнэ очир толгойлдог. Нөгөө талаар бас бага одоо дасгалжуулдаг. Одоо Улаанбаатар унаганууд клуб бол Улаанбаатар их сургуулийн харьяа бий даасан юм клуб байгаа. За тэгээ энэ клуб бол үйл ажиллагаа явуулаад одоо 4 дахь жилээ занаар үзэж байна. Тэгээ энэ 4 жилийн хооронд бол бас спортын томоохон уралдаан тэмцээнд амжилттай оролцсон. Тэр тусмаа одоо хөлбөмбөгийн холбооноос зохион байгуулсан улсын аврах шалруулах тэмцээн, лигийн аврах шалруулах тэмцээнд идэвхтэй сайн оролцож алт мөнгө хүрэл медалуудыг авч ирсэн ийм клуб байна. онд Пин Тэмрийн 4 дээд сургуультай нэг зоонд 5 баг ороод 4 бага дөрвөлнгийг хажаад зооноос шалгалт гарч ирээд тэгээ шүтээсийн тэр үед техникийн сургуулийн багт хожигдоод тэгээд хүрэл медалийн төлөө анх авахны дээд сургуулийн багаа хожиж анхныхаа хүрэл медалийг аваа. Тэгээд тэндээс л ер нь захиралтайгаа ярьж байгаа төлөмгийн багтаа болоо гэд манай захирал хөлбөмбөг дэмждэг хүмүүс юмсан чигээд тэгээд анхныхаа багийг бүрдүүлж 2001 оноос хамгийн анх сургуультай одоо Монголын хөлбөмбөгийн шгшээ баг тоглож ирсэн Батялтыг анх сургуульд элсүүлж аваад тэгэл багийнхаа гараа гихсэн дээ. Залуучуудын улсын аварга бас манай энэ ганцөрөг тэгээд тэрийн инкватор гээд залуус юу мөнгөн медаль авч ирсэн. Би тэр үед арай нэг идэрчүүдээс арай гарч чадаагүй нас хүрээгүй тэгээд тэр залуучууд орж чадаагүй. Тэгээд дараа нь бас сансрын нисгчдийн тэмцээнээс мөнгөн медаль авч ирсэн. Тэгээд нааг анх ороход Батялт гээд Монгол улсын шгшээ баг тоглож ирсэн. Хуучин Моорон клуб тоглож ирсэн. Батялт гээд бас ах байсан. Тэгээд тэр ах бол бас энэ Улаанбаатар энэ дээд сургуулийн багийн үүсгэн байгуулагчдын нэг. Хамгийн анхны тэмцээн биднийх 9 оны залуучдын улсаар болсон заалны Сэлэнг аймагт болсон. Тэрүүгээр манайх яваад алтан тулга багийн алчтай яваад манайх хүрэл медаль авч ирсэн. Тэр медаль тэгээд чухам сайхан л байлаа тухай үед. Манай эхлэл тавигдсан миний яг клубын тухай үед их сайн баг байсан л да. Одоо залуучуудад ингэж яг жинхэнэ туршлагаа хоригдлуулаад тэгээд манай Монголын хамгийн сайн хамгаалагч Лүмбэн гар байсан. Тэгээд Жардэл гээд Бразил тоглогч байсан. Тэгээд довтлогоонд бол их сайн байсан л да. Жигүүрийн довтлогоонд Жатихийн хоёр Нууги гэдэг Зэдэн бол тэр хоёр цахаараа. Тэгээд дунд чинь болохоор ган зэрэг мөрөн бас байсан тэгэхэд чинь. Тэгээд Жардэл бид нар тэгэл тоглож байсан да. Манай багийнхны хувьд бол онцлог гэх юм бол мэдээж бүгдээрээ
оюутнууд дээрээс нь тийм ямар ч байсан альва юмыг бодож тунгааж ээж хийдэг, шийддэг, бүгдээрээ хамт нийлж яагаад нэг шийдвэрт хүрдэг. Дээрээс нь тоглолтын донд тэмцээн дээр бүгд ямар ч байсан эхэлж төлөвлөж ярьсан зүйлийн дагуу тоглодог. Тэрүүгээрээ мэдээж онцлог талтай манай баг. Тэрний хажуугаар тасалжуулагчдаа, багийнхандаа маш их хитэгдэг. Дээрээс нь өшөө хойштоо олон жил амжилт үзүүлж өндөр түвшинд тоглоно гэж итгэж явдаг. Улаанбаатар их сургуулийн хөлбөмбөгийн баг нь 2001 онд үүсгэн байгуулагдсан. Багийн менежер ахлах тасалжуулагчаар Санаг Дуржин Эрдэнэ очир ажилладаг. Үндэсний лигийн 2009 оны аварга, Боргоо цомын 2009 оны аварга, Үндэсний лигийн тэмцээнээс 2011 онд мөнгөн медаль, Боргоо цомын 2012 оны тэмцээний хүрэл, Үндэсний лигийн 2012, 2013 оны хүрэл медалийг тус хүртэж байсан амжилттай. Улаанбаатар их сургуулийн баг нь улам хэмжээний мастер Лөмбөн гарав, инх баяр спортын мастер Эрдэнэ бат, Мөнх гал, Бумуу учрал зэрэг шилдэг тоглогчдыг игнэнээр нэгтгэж чаднаас гадна нэгэн үе энэ багаараа ирч хүчтэй тоглолтыг үзүүлэн ялалтыг удаа дараалан авч байсан юм. Тэдний амжилт ялалтын эд оргил үе 2009 оноос ихтэй. 2001-ээс 2006 хүртэл ер нь дандаа заалны хөлбөмбөгийн тэмцээнүүдэд ордог байсан. Тэгээ тэр үед манай нөгөө гол тоглогч нар маань нөгөө шигшээ багт гээд Батялалд очиорын тэгээ тэднээс чинь тэмцээнд орч чаддаг байсан л да. Тэгээ ер нь тэгэл нэг оролцоод явдаг байсан. Тэгээд 2006 оноос анхны том талбайн улсын аврагт орж эхлээд тэгээд тамирчтай бүрдүүлсээр 2009 онд манад нэг ийм хөлбөмбөгийн холбооны 50 жилийн агаар гадаадаас одоо энэ манай дүү Эрдэнэ бат Англиас Бумуу учрал хоёр Монголдо ирж лиг тоглоно гэсэн сураг гараад тэгээ би тэр хоёрт шууд санал тавьсан. 2008 оны 12 сард. Тэр дурсгалтай их гоё тоглолтууд болсон л да. Бид нар чинь хагас шигшээд их хүнд байдлаас гарсан юм аа. Заавал 4-1-ээр хожих. Одоо 3 бомбоны зөрүүтэй хожих. Тэр хүн болгон бас ярьсан багттай өмнө тийм тэр тоглолтод бас гол хийж эхний тайм 1-0-ээр хожигдж байгаад солилцоогоор орсон. Би л Лүмбэ бит хоёр солилцоогоор орсон. Тэгээд тоглолтоос жоохон давтлах юу тактиктай болоод тэгээд 4 гол хийж л яг гарсан юм да. Хагас шиг. Тэгээ аваргын талаа бид нар чинь эрчимтэй тоглосон. Эрчимийг 2-0-оор хожоод авраг болчихсон. Тэгжлээ 2009 онд. 2004 оноос манай Улаанбаатар дээд сургуулийн баг ерөнхийдөө залуу оюутнуудаар бүрдэж ерөнхийдөө эхний хэдэн тэмцээнүүдэд оролцож эхэлж байсан. Тэгээд тэрнээс хойш нэг 2 жил, 3 жил лигт бол нэлээд тааруухан амжилттай тэгэл байнга хожигддог тийм дүр зурагтай байсан. Тэгээд тэрнээс хойш бид нэр ахлах ахмад настай туршлагатай тамирчид болох манай олон улсын хэмжээний мастер Бумуу учрал ах манай багт ирсэн. Олон улсын хэмжээний мастер инх баяр ах манай багт ирсэн. Тэгээд Мөнх гал ах ирсэн. Тэгээд Эрдэнэ бат ах одоо гişогийн тасалжуулагч хийж байсан Эрдэнэ бат ах. Залуучууд өмнө их сайжирсан байсан. Олон жил лиг тоглолцсон. Бие бинийгээ мэддэг болсон. Тэгээд ер нь бол тэр үед сайн баг зогссон да. Дээр нь бас Жардел гэдэг нэг Бразил залуу байсан да. Одоо манай хөлбөмбөг сонирхч юм хөлбөмбөг тоглодог хүмүүсд мэдж байгаа Жардел маань бас ирсэн. Тэгээд Жардел Бат хоёр төвийн шугамд тэгээд урд довтлоонд бол Бумуу учрал хойно хамгаалтанд бол ноён нуруу Лөмбөн гарав. Тэгээд залуучуудтайгаа нэгдэл нэг баг болсон доо. Ерөнхийдөө бол нэг залуучууд жоохон туршлагатай тамирчдын хоорондын зохицолгоо юм уу те урд хүч ухаан туршлага хослсон тийм л баг болсон л доо. Энэ бол тэр жил их сайн тоглосон шүү дээ. Бидний хамгийн сайн ах болох дандаа тусалж дэмжиж заа зүүлж яадаг Донорын Лөмбөн гарав ах минь бидний багийн уур амьсгалыг маш зөв гоё болгож өгдөг байсан. Тэгээд дээрэс нь тоглох тактик, эрд зоригтой тийм шийдэмгий байх бүх зүйлийг зааж сургаж өгдөг байсан. Зааж сургаж өгдгөө маа гэхэд бид нэр үлгэр жишээ авдаг байсан. Тийм мундаг ахмад тамирчидтай бид нэр хамт нэг баг болж тоглож өдийг хүртэл явах амжилтанд тэрнтэй холбоотой гэж би боддог. Тэгээ манай багийнхан чинь ер нь анх зааланд их бэлтгэл хийсээр байгаа. Жижиг талбайн тоглолт. Жижиг талбайн тоглолт кавдра тэгээд богино зайн дамжуулалт. Ер нь л хүмүүс ч ярьдаг л гэсэн л дээ. Тэгээд заалны баг гэж ярьдаг манайхыг. Гэхдээ бид нэр
бас заалнаас гадна гадаа том талбай тоглож чаддсан шүү гэдэг бас ер нь харуулсан л да удаадараа 2009 онд байна. Анх 2007 6 тэр оннуудад манай багийг зааландаа сайн тоглодог гадаа талбай дээр гараад тоглож чаддаг. Яагаад тэгэж ярьдаг байсан бэ гэхээр бид нэр жижиг талбай заалны тоглолтыг илүү их хийдэг байсан юм шиг байна. Гэхдээ одоо бол шал өөр зааландааш тоглож чадна. Гадаа том талбайдаач бүр илүү сайн тоглож чадна. Энэ багийг анх байгуулсан хүмүүс гэдэг манай багийн гол тийм юу бол дандаа тийм одоо газар пааслах тийм их юмнууд хөвчлэн манай давуу тал үүсгдэг. Манайх яагаад гэвэл өөрийн юм зааландаа байнга бэлтгэл хийдэг. Тэгэхээр манайх энэ заалны тийм жижиг тоглолтоор бол юм илүү алдартай тэгээд нэрт гарсан байх гэж боддог би бол өөрөө. Тэгээд юм капта тоглох тийм их зайндал илүү басан. Багийн уур амьсгал бол манайх мэдээж дасгалжуулагч юм хэлнэ. Тэгээд багийн ахлагч юм хэлнэ. Тэгээд нэг арай нэг ахмад насны юм уу тэднийхээ үгийг сайн сонсоод тэднээс их юм сураад явдаг даа юм. Уур амьсгал бол надад маш их таалагддаг манай багийн. Хамгийн дурсамжтай энэ жил багт хамгийн дурсамжтай амжилттай байсан жил гэх юм бол 2009 он л доо. Тэгээд 2009 оноос хойш ер нь амжилтууд бас зөндөө гаргасан. Гэхдээ миний сэтгэлд үлдсэн хамгийн дурсамжтай тэр он жил бол 2009 он байд. Тэгээд сургуультай их сургуультай сурч байгаа сайхан оюутан наснда явж байгаа. Тэгээд их юм сурсан юм. Хүмүүс ямар тамирчин хүн ямар байх хэвээр, ир хүн ямар байх хэвээр гэдэг би дасгалжуулагч хүнээс эрдэнэ очил хүнээс их сурсан. Хувь хүний тал дээр их юм сурсан. Тэгээд одоо би тэр хүний удирдлаганд бол бас өсвөрийн хүүхдүүдэд дасгалжуулагч хийдэг би өөрөө. Тэр хүнээсээ сурсан зарим юм тэр хүүхдүүдэд заадаг. Юу н ир хүн ямар байх хэвээр сурсан. За манай дасгалжуулагч одоо багийн бүхэл арын алба тэгэл бүх юмыг одоо ганцаараа л бараг авч явж байгаа. Тэгээд анх 2005 онд уулзаад яахт их хариуцлага өндөртэй хүн ер нь ажил дээрч тэр одоо бэлтгэл сургууль дээрч тэр хариуцлага өндөртэй, шаардлага өндөртэй гэх юм уу да. Тэгээд тэр чинээгээр бас шаардлага өндөртэй байж тэр чинээгээр бас баг нь амжилт гаргана. Тэгээд 2-3 хүүхэд нь одоо бид нартэй цуг тоглодог. Одоо ган зэрэг гээд манай багийн ахлагч байна. Тэгээд ганц зөвхт гээд нэг залуу байгаа. Тэгээд ган түшиг гээд өсвөрийн багийн ахлагч бас байгаа. Манайх ерөөсөө анх ингээл одоо хүн болсон болоод одоо хүүхэд одоо юм мэдээд л эрхэлсэн чил хөлбөмбөг ийм багийн тоглогч дасгалжуулагч өөрөө байсан шиг байна. Тэгэл жоохон юм мэдрэхээс ахвал ер нь тэгэл бөмбөгтэй харьцсан л доо тэр үе. Тэгэл хөлбөмбөг жоохон хүүхэд лагер дээр ерөөсөө харьцдаг орчин тэр үе чинь алдар нэг юм багийнхан майхантай ингээд манай гэрээ хажуудалд богдууланд бэлтгэл гарцсан байдаг. Тэгэл тэдний хажууд ингээл байгаад тахлын аяхгүй л хөлбөмбөг дуртай болцдөг юм байл. Эрдэнэт ах маань бид нар тоог яах гэж сурцсан. Ерөөсөө зарим багийн тамирчид дасгалжуулагчаа коуч ч юм уу эсвэл бол дасгалжуулагчаа багшаа гэж дууддаг. Бид нар тоог яах гэж сурцсан. Тэгээ манай тоог яах маань энэ багийг ингэж олон жил авч явахын хажуугаар ерөнхийдөө хөлбөмбөгийн хөгжилд өмтөө өв нэмэр оруулж байгаа Монголын цөөхөн хэдэн хүмүүсийн нэг гэж би амар хүндэлж хайрлаж явдаг. Манай дасгалжуулагч тэгэл миний хувьд бол тэгэл тэнгэр шиг хүн дээ юм. Тэгээд бүхэл юмыг зааж өгдөг талбай дээр яаж тоглох ёстой бүгдийг яг зааж сургасан.
бэлтгэлийн өмнө хэлдэг бид нартай тоглолтын өмнөх өдрүүдэд тактикийн бэлтгэлээр хэлдэг ийм байдлаар ингэж тоглож шүү гэдэг. Тэгээ бид нар аль болох үгнээс нь зөрөхгүй тэгэл яг дасчуулагч хийсэн юмаа тоглодог. Дасчуулагч гэдэг чинь өөрөө ямар чухал хүн бэлээ тэрийг л биднэрт бол мэдрүүлсэн тийм уур ухаантай содон үндэ манай Эрдэнэ ачиргаа. Ер нь бол одоо биднээс манай дасгалжуулж бол ер нь юмыг нэлээд өндөр шаардлага тавьдаг л да. Одоо ер нь алдаал баг гарахгүй шахуу те. Ер нь юмыг төгс гүйцэтгэх. Одоо тэгээд олон жил хичээлсэн хүмүүс бол ийм алдаа баг гаргаж болохгүй гэдэг шаардлагыг тавьдаг. Тэр утгаараа өмнө нь бэлтгэл сургалтын дээр хийгээд өчнөө давтаад тэгээд тэмцээн дээр тэргээ ганц яаж тоглох вэ гэдэг бүх юмыг хэлцсэний дараа бол тоглолтын донд чи тэглээ инглээ гэж тухайн үед нь биднээс яг орилоо тэгээд байдгүй л дээ. Яг ингэж яахгүй. Зүгээр яг завсралгаан болоод гараад ирэхэд бол тэр моментн дээр ингэж болох байсан ч гэдэг юм уу те. Тэр үнийг одоо тухайн үед нөөрт нь сануулга. Одоо манайх ингэж тоглоё гэдэг дараагийн тэр юу гэлээ. Түүнээс одоо яг чи тэгж тоглол одоо тийшээгүй одоо ийшээгүй гэдэг ингээд тэгж заах бол тэр хүн одоо өөрийн бас нэг толгойтой тамирчин байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүнийг одоо өөрийнхөө ур чадварыг харуулад манай баг ингэж тоглоно гэдэг дээр л чи өөрийнхөө ур чадварыг харуулаад тоглох гэсэн шаардлагыг ер нь нэлээд төгс байдал руу төхөөснээр шаардна да. Эрдэнэ ачир бол уг нь цэргийн офицер хүн шүү дээ. Тэгээ одоо ерөөсөө тэр цэрэгт байхдаа л одоо биеийн тамираар хичээлдэг, энэ биеийн тамир спортын ажлыг дэмждэг офицер багт. Тэгээ энэ манай сургуульд хурж ирээд одоо нэг хангамжийн хэлтсийн дарга хийснээс хойш ерөөсөө энэ клубыг толгойлоод ерөөсөө энэ талаар бүхий л анхаарлаа тавьдаг. Шин одоо эрхүүд одоо тэмцээнд явна ч гэдэг юм уу, Эрдэнэ хотод тэмцээнд явна гэхэд бол бүх бага бэлтгээд тэгээ сургуулиас зохиосны төсөв зардал дэмжлэг аваад энийг зохион байгуулад өөрөө одоо энэ шинжлэх ухааны үндэстэй бэлтгэл хийхэд бас их одоо анхаарч ингэж ажилдаг удирдах ажилтан. Бэлтгэл бол яг манайх ингээд жилийн 4 үйлрэлтэй бол яг хийчихдэг юм уу? Яг тасралтгүй яваад нэг циклээр яваад хүнд одоо тамирчныг яг тухайн тэмцээнд ороход оргил үед ачаал аваад тэр оргилыг тэр тэмцээнд явцад бүрэн хадгалаад байх хэмжээний бэлтгэлийг л бид нар хийх ёстой шүү дээ. Тэгээд тэр бэлтгэлийг бол яг бид нар биеийн хүчний бэлтгэл техникийн бэлтгэл өгödдөг бол заалан тэгээд иж болно. Яг тоглолтын бэлтгэлийг бол том талбайд аргагүй хийхээс өөрөөгөө байхгүй. Техникийн бэлтгэлийг хангах, биеийн хүчний одоо бэлтгэлийг хангах тийм зориултын одоо тоноглолууд бол одоо хятад тусаас ирж байна, энэ тэндээс ирж байна. Гэхдээ тэд нэр хүнтэй амархан өвдөд хэврэг л дээ. Тэгээ манайх яг өөрсдийнхөө хэмжээнд бид нэр ер нь бүгдийг ингэ бэлдээд гарын доорх материал бэлдээд авчвал их амар байд юм билээ. Дасгалжуулагч Эрдэнэ ачир маань манай одоо Монголын хөлбөмбөгийн амьд түүх болсон сандаг дорж гэдэг үний төгтөлтэй. Тэгээд Эрдэнэ ачрын маань дасгалжуулагчийн маань гэр бол ерөөсөө хөлбөмбөгээр амьсгалсан хүн шүү дээ. Аав нь өөрөө дүүн хүүхдүүд нь ах эгчнийх нь хүүхдүүд нь бүгд хөлбөмбөгээр амьдсан. Яалч байхгүй хөлбөмбөгийн төлөө өөрийгөө зориулсан, өөрийгөө зориулахгүй байх нь аргагүй тийм хүн дээ. Яг жирийн одоо ингээд өглөө гараад өдөрж оффист ажиллаад ч юм уу те өөр одоо спортын биш төрлийн хүмүүс бол одоо дуртай цагтаа одоо амраал дуртай юм идэж уугаал байдаг. Тамирчдын хувьд бол тэр нь арай өөр байдаг л да. Одоо хизээ юу идэж болох уу, юу идэж болохгүй. Тэгээд тоглолтын өмнө цаг 30 минут гүйхийн тулд тэр хүн хэдэн цагийн өмнө юу идсэн байх ёстой вэ гэдэг бол одоо манайхаас бусад мэрэгжлийн хөлбөмбөгтэй оронд бол тэр нь маш өндөр түвшинд хүрсэн. Маш өндөр шаардлага тавьдаг. Манайд бол одоо л багуудад энэ тал дээр ер нь нэлээд анхаарч тамирчдынхаа биеийг бэлдэх 90 минут ачаал авахын тулд тэр хүн хоолнд бүрэн шингэсэн байх ёстой. Хитрхи өлсөглөн байвал 45 минутын дараа тэр хүн чи ядраад уuna шүү дээ. Тэгэхээр тэрүүнийг л тааруулах нь одоо шинжлэх ухааны төвшөнд хүрсэн учраас маш өндөр тийм юу идэж болохгүй
хөл бөмбөгийн холбооны сургалтанд гаднаас дасгалжуулагч нар ирээ суухад энийг маш өндөр түвшинд заадаг. Маш өндөр шаардлага тавьдаг. Тэ маш чухал зүйл гэж боддоо ш тамирчдын хувьд бол. Ер нь бол би ч бас нэлээд жигшээгийн шугамарч гэсэн оюутны дээр сургуулийн жугамарч гэсэн нэлээд явсан л да шаагаараа тоглож явахад ер нь бол нэгдүгээр бэлтгэл сургуульд аягүй чухал. Тэгээд манайх ч юм болохоор яг гадныхантай орчуулуулаад бэлтгэл аягүй ер нь хийх нөхцөл болцоогоор аягүй муу байдаг байхгүй. Улаанбаатар сургууль бол хангаж чаддаг. Жигшээгийн төвшөнд бол тэмцээнээс өмнө сарын өмнө ч юм уу 2 сарын өмнөөс бэлдээл явдаг. Гадны дамирчид ч юм бол мэдээж байнгын бэлтгэлтэй байдаг. Тэгэл бэлтгэл хийх тэгээ хооллолт унталт зэрэг шалтгаанууд байгаа л та. Ер нь бол бие бэлтрийн хувьд бол нэг тутаа тань байхгүй. Гол нь бэлтгэл байнгын зөв системтэй бэлтгэл хийх юм бол бас гайгүй сая ч гэсэн эрчим ингээд баг бас гадныхандаа нэлээсээ тоглолоо шүү дээ. Тийм бол одоо эрчимчин мэрэгжлийн төвшөнд очиж байгаа учраас тийм яг энэ дайтай бэлтгэл хийгээд гадны дасгалжуулагч ирээд системтэй бэлтгэл хийвэл гайгүй хоо. Зүгээр маш их мундаг техниктэй сайн хүн байж болно шүү дээ. Сэтгэл зүй муутай бол нэг гол алдал дунжиж юм л чинь сэтгэл зүй хатахгүй бол тэгэл тэргүүрээ бие татаал одоо биеийн булчин хүмүүс хүртэл одоо сэтгэл зүйгээр гээс болоод те муугаас болоод хөдлөхгүй шүү дээ. Жишээлгээд одоо 3-0 явж байгаад нэгдүгээр таймд 3-0 алдсан байгаа. Сүүлийн таймд манайх 4-1 болгож 4 гол хийжсэн. Эхний тоглолтоо бид хожигдсан байсан. Тэгээд заавал 4-1-ээр хожихгүй гарахгүйсэн. Тэгээд тэрийг сүүлийн 23 минутанд 4 гол хийж болдог юм бэл. Тэр сэтгэл зүй одоо их туршлага хэрэгтэй. Тэгээд сэтгэл зүй дээр бол ер нь анхаарч бид бас хаяа мэрэгжлийн усуудаа яриа хэлэх тийм ээ. Сэтгэл зүйн талаар ямар байх тулаа яриа хэлэх тиймэрхүү арга хэмжээ авна л да. Тэгээд тэрэн дээрээс ч бас юм. Тэгээд хүүхдүүд гол нь сэтгэл зүгэлтэлээ өөрсдөө маш их ярьж хоорондоо ярьж тохирч тэгээд хамт их байж бол сэтгэл зүгээр нэг нэгнтэйгээ ойрхон болж. Одоо яг мэрэгжлийн сэтгэл зүйч одоо манайд бол багт байхгүй шүү дээ. Манайх сургууль очиж тэр сэтгэл судлаач багш нараас зөвлөгөө авна би өөрөө. Тэдний ганц нэг яриа хэлэх юм. Бид нар ч хийж өгдөг. Тэгэл одоо сэтгэл зүйн бэлтгэл нь хэвэл тийм л болж байна. Ер нь бол Улаанбаатар их сургууль их довтлол тактиктэй тоглодог л та. Жигүүрээр 2 сайн жигүүрийн тоглогчтой тэгээд бас довтлогчтэй төгсгөл их тийм довтлогч ганц 2 тийм довтлогчтой байсан. Тэгээд ер нь дундаа ч их сайн л байсан л та. Дундаа. Миний бодлоор бол их довтлол тоглодог л баг байсан та. Тий. Тэгээд хойно бас хамгаалалт бол сайн байсан л та. Лүмбэн гар байсан болохоор юм хамгаалалт бол их сайн байсан. Миний хувьд бол яг инжлээс юу 10 11-ээс 13 15-аас 16 тэгээд насан туршидтайхан баг дээр ажиллаж байгаа дасгалжуулагч гэдэг статус дор ажиллаж байгаа. Тэгээд манай жоохон хүүхдүүд чи хөөрхөн шүү дээ. Тэгээд хөөрхөн юм лээ цог ингээ ажиллаад янз бүрийн чаддаг мэддэг дасгал тэгээд техник тэр юугаа зааж өгөхөд би одоо U11 гээд 11 настай хүүхдүүдтэй бэлтгэл орж байгаа. Надтай хамтраад манай алтан тулга байгаа, ганзараг гээд байгаа. Бид гурав хамтраа тэгээд 11 наснд, 13 наснд, 15 наснд гээд энэ 3 наснд дээр манай клуб ажилладаг. Тэгээд бид гурав эдгээртэйгээ ажилладаг. Тэгээд төсвийн хүүхдүүдтэйгээ ажиллах сайхан. Өөрхөн сурч мэдсэн юмаа тэгээд хүүхдүүдэд заагаад өгч ин хойч үе бэлдэж ин үр үнсээ бэлдэж ин сүгэлдээ одоо бидний хойч үеэс гарч ирэн биднийг 30 гарсан байгаад манай хүүхдүүд нэг 10 эдтэй яг эд үедээ бид нартай тогтно гэж бодоод ер нь үр үнсээ бэлтгэх журмаас тэр клубээ өсвийн хүүхдүүд байгуулсан да. За спорт клуб бол яг сургуулийн дэрэг байгаа учраас уламжлалт энэ хөлбөмбөгийн спортыг хөгжүүлэх тэр тусмаа хүүхэд залуучуудад одоо бага наснаас эхлэн одоо хичээллүүлэх юм бодлогыг барьж ажиллаж байгаа. Энэ нь бол одоо бага сургуулийн хүүхдэд зориулсан мөн клубын харьяа ирээдүйн хөлбөмбөгчдөд тодруулах ийм багууд ажиллаж байгаа. Тэр тусмаа одоо олон улсын хөлбөмбөгийн жишгт нийцсэн эрэгтэй эмэгтэй одоо багийн
хүүхдүүд одоо хичээлж байгаа. Бэлтгэл сургуулийг яг тэр тэмцээн уралдаандаа л ер нь тааруулж хийдэг л дээ. Одоо тэдэнд тоглолттой гэсэн бол манайх хизээний нэрчинтэй бэлтгэл хийх юм, хизээний амралттай бэлтгэл хийх юм. Тэгээд хоол ундаа тааруулах, одоо амралтыг тааруулах. Тэгээд тэр нь бол баг ерөнхийдөө ингэнэгээ дасгалжуулж хэлэхээс гадна тамирчин өөрийнхөө биеийг бэлтгэх шаардлагатай. Манай багийн хувьд бол одоо яг ингэж байрлаж бэлтгэлэх боломж нөхцөл одоо баг байгаагаас одоо тамирчдыг бол байнга хяналтандаа байлгах тийм боломж одоо бүрдэхэд хэцүү. Тэрнээс болоод одоо өөрснөө гэртээ хоолундаа идж байгаа. Өөрснөө гэртээ одоо ингэж янз бүрийн асуудал байна шүү дээ. Одоо нэг тийм ажил гарлаа. Аав ээж нь тийшээ дагуулж явлаа. Тийм юм туслаач гэл одоо яг өчнөө бэлтгэл сургуульд хийцний дараа тэнд нэг ахын нэг юм хүм зөөгөөд өгөөч. Одоо ингэж нэг юм хийгээд өгөөч энэ төр гэл. Тиймэрхүү ажил энэ төрийг бол хянахад хэцүү л дээ. Тэгэхээр яг тэмцээний үеэр бол тамирчдад өөрснөө биеэ бэлдэх. Тэдэд нь одоо өнөөдөр ийм бэлтгэл хийж байгаа учраас одоо тэдэнд амарна. Манайх тийм тоглолттой учраас одоо сүүлийн 2-3 өдөр одоо жоох амралтын бэлтгэлч хийдэг юм уу те. Тиймэрхүү бэлтгэл тааруулж явах явцад өөрснийгөө биеэ бэлдэх шаардлага их өндөр тавьдаг та. Улаанбаатар дээд сургуулийн багтайгаа хамтраад 10 жил өнгөрсөн байна. Тэгээд энэ хугацаанд ажил төрлөө зохицуулж ингэж хөл бөмбөг тоглож ингэж байна гэдэг бол бас хүндрэлтэй. Нэлээд хүндрэлтэй. Монголын нөхцөлд бол мэрэгжлийн төвшөнд хөл бөмбөг тоглодог тийм карьер бол одоохондоо байхгүй байгаа. Тэгээд тэрний хажуугаар манай багийн ихэнх гишүүд маань сургуульдаа сурдаг. Тэрнийхээ хажуугаар хөл бөмбөг тоглодог. Миний хувьд бол ажил хийдэг, тэрнийхээ хажуугаар хөл бөмбөг тоглодог. Тэгээд 100 цагт бол лиг, цомын тэмцээн ингээл ерөөсөө завгүй болол явдаг. Тэгээд ажиллаа зохицуулдаг тийм байдалтайгаар маш олон жилийг өнгөрөөсөн байна. Одоо энэс хойш бол ямар ч байсан ажиллаа зохицуулаад хөл бөмбөгийнхөө бэлтгэл сургууль тэмцээнийг зохицуулаад ингээд явж байгаа. Янз бүрийн одоо уураг аминд юм байдаг. Тамирчид хөлсөөрөө алдсан тохиолдолд уургаа нөхөх шаардлагатай. Тэгээд манад яг тиймэрхүү тамирчдад зориулсан уургийг мэрэгжлийн төвшөнд зөвлөөд өгөх хүн их цөөхөн юм шиг санагдтыг. Яг бодибилдингоор хичээлдэг хүмүүсийн хувьд бол булчингаа хөгжүүлэх шаардлагатай. Манад бол хөл бөмбөгийн хувьд бол булчингаа хит хөгжүүлэх интерес болж хит томорсон булчин бие бариад хурданд бас эсрэгээр нөлөөлдөг учраас гаднаас ирсэн дасгалжуулагч интерес харж явах тиймэрхүү юмыг их зөвлөдөг. Одоо булчингаа хит томруулах энэ төр чинь чиний уян хатан сунгалтанд муугаар нөлөөлнө. Тэрийг хослуулж хийх шаардлагатай л гэдгийг. Тэгээд уураг янз бүрийн амин дэмийг бол хэрэглэх тэр одоо тэрийг эмчийн зөвлөгөөний дагуу сургалт гадны дасгалжуулагч энэ төр мэрэгжлийн эмчээс зөвлөсний дагуу л хэрэглүүл зүгээр юмсыг санагдав. Манайхаас зарим тамирчид нь эндээ тааруулж анхаарч хэрэгэлдэг л дээ. Өмнө нь 2009 онд хуучин манад байсан да Жардэлгээ Барзили тэр тоглогч манад 2009 онд тоглосон. Бас нэлээд хэдэн жил битэр ярьж байгаа. Тэгээд тэр жил тоглоё гээд 2009 оны тэр жил лигээр манад тоглосон. Тэрнээс хойш өөр легионер бол ерөнхийдөө аваагүй манай. Тэгээд энэ жил бол гаднаас 3 легионер авах гэж байна. Өвөл заалны тэмцээнээр Оросын Улаанууд дотоос Василий Лапсанов гэдэг Алиша Лапсанов гэдэг манай найзын хүүхэд нь ирж манай тоглож лиг аваар гаваад явсан. Заалны лиг аваар. Тэгээ одоогор бол нэг 3 тоглох гаднаас авдаг юм уу гэж яригдж байна. Нэг хэсэг чинь одоо хэдэн жилийн
улсын шигшээгийн бараг 70% нь одоо манай сургуулийн оюутнуудаас одоо бүрдэж байлаа шүү дээ. Одоо ч гэсэн 4 хүн одоо Монгол улсын шигшээ багт одоо хичээлж байна. За сүүлийн үеийн амжилтаас одоо хэлэхэд бол манайх одоо лигийн давраг болж байсан. Мөн сая одоо залуучуудын Олимпийн тэмцээнд бол одоо мөнгөн медаль хүртсэн зэргийг одоо хэлж болох юм. Манай сургуулиас бол Олимпийнхээ багийнхаа дотоод тоглолт хийхэд бол тодорхой хэмжээний зардлаар одоо хангадаг. Олимпийн идэвхтэй одоо тамирчдыг бол тэтгэлэгт одоо хамруулдаг. Тэтгэл бол янз бүрийн 100% тэтгэлэгт хамарна, 50%, 30% гэдэг одоо тэмцээнд амжилт гаргасан энэ амжилтаар нь одоо тэтгэлж одоо хамруулдаг. Солонгосын хөрөнгө оруулалтын сургуулиас тэгээ юун сүнжээгээ тухайн захирал нь аюул бүтээгдэхтэй аюул сайн захирал байсан л та. Тэгээд ерөөсөө биднээсээ бүх талаар дэмждэг. Тэгээд ер нь бол оюутнуудыг ер нь бол 50 төлбөрөөс өнгөлөх юм те. Тэгээд заал ерөнхийдөө тухайн зааланд өвөл бол зааланд бэлтгэлээ шүү дээ. Заалаар бол бүр хангадаг. Монголын багууд бол тийм боломжос ховролтой. Тэгээ манай заалчны зориултын эрзээний шалтгаан зааланд тоглох. Тэгээ тэр нь бас манай багийн аюул даваа талууд байсан л та. Ямар ч тэмцээн уралдаанд тэр санхүүгийн ямар ч одоо хүндрэлд орохгүйгээр орчдөг. Энэ сургуулийн удирдлагууд бол нэлээд сайн дэмждэг байсан. Манайх чинь бусдуугаад бол юм л да нөгөө дээд сургууль сурж явах үедээ маш сайн бэлтгэл хийчихэж байгаа. Нэг өстө 4 жил бол ерөнхийдөө бэлтгэл бүтэн жилийн бэлтгэл хамрагдаад оров. Тэгээ сургууль төгсөн тэгээд арга гэрийн бас болцоог харин ажилд орно. Тэгээд манайх чинь их солигдох нэг хурдан баг шинжлэхдэх нэг юм уу одоо тийм тэр нэг хурдан 4 жилдээ ингээл 2 3 хүүхд гараал явчихна. Дахиад 2 3 хүүхд ирнэ. Тэрийг бас ингээд нэгдэх ер нь жоохон хэцүү л дээ. Хүүхдүүд нэгдэж нэгэндээ уусчаа яг хоорондоо харилцсан одоо нэг мэдэрч тоглох тэрэн дээр манайх ер нь жилийн жил жоохон дутагтаад идэв. Улаанбаатар дээд сургуулийн баг лигийн аваргаар төрүүлээ, Оргилд кап төрүүлээ, өөр бусад тэмцээнүүд төрүүлээ. Энэ нөхцөл миний одоогонд бодол штэ. Тухайн үед маань залуучууд маань 21, 22, 23-тай залуухан тэгээ залуучууд бат бомоо учрал төмбөө өвдөр чинь тухайн үеиг том төдрийн барыг заримынхнууд аав шиг хүмүүс штэ. Тэгэхээр бид нар цуг тоглож байгаа нөхцөлд одоо баг хамт олондоо бол тэ тамирчтай зөв юм зааж өгнөхөөс буруу юм зааж өгнө гэж байхгүй. Тэр утгаараа юу гэдэг бидний үгийг маш зөв сонсож жишээ нь батын үг ч юм уу, бумаагийн үг ч юм уу, төмөөгийн үг маш анхааралтай сонсож тэдний заав зөвлөгөөгөр бас сайн явсан. Дээр нь дасгаж уучийн бас ур чадвартай холбоотой л доо. Манайх 9 онд Ухаан, Хятадтай Ухаанд олон улсын оюутны тим тэмцээнд орж исэн. Тэгээд тэнд манайх амжилттай болцоо Солонгостой тоглож исэн. Өөр Шри-Ланкийн багийг 9-0-оор хожиж байлаа. Тийм нэг түүх юу гэдэг. Улаануудад манайх 3 дахь жилдээ явж байгаа. Юу н гайгүй заалны юугаар амжилттай болцоод амжилттай ахиулахыг хичээж байгаа. Түрүү жил гайгүй амжилттай болсон. Энэ жил бас шамхааргүй амжилттай явчаад ирсэн. Тэгээд би 8-аас 10 онд Солонгост сургуульд явчаад 10 онд ирэхэд манай баг 8 оныхоос шал өөр болсон байсан. 8 онд би явахад зүгээр л ингээл бэлтгэл хийсэн сайхан хүүхэд бэлэн болсон байсан хүүхдүүд илүү туршлагатай, илүү ур чадвартай. Тэгээ манай артлын хамгаалтын шугам бол ер нь л хэр баргийн товтлогчийг оруулахгүй гол маш багаалддаг тийм маш туршлагатай хамгаалтын шугам болсон байсан. Тэгээд ер нь ууртай гэвэл манай хамгаалтын шугам л ер нь ууртай да. Харж яхад л ер нь нэлээд хурдтай гайгүй тоглогч ороод ирлээ гэвэл тэрийг очиж мөргөж унагж яадаг нэг манай хамгаалагч нар урд очоод тэнд нэг довтлогчийг маань нэг эсрэг багийн хамгаалагч мөргөөд унагчлаа гэвэл ардлаас хаалгач ойрлж явахад л тэнд манай нэг хамгаалагч баг өмөөрөөл ирээ зогссон энэ төр. Тиймэрхүү байдлаар л манай хамгаалтын шугам их ууртай харагддаг шүү. Тэгээ лигт орж байгаа 7 багаар бол долоолал төрүүлнэ гэж бодсон шүү дээ. Гэхдээ яг нэг л төрүүлдэг юм чи одоо тэгэл
7-уулаа оролцож байгаа төрүүлэх, 8-уулаа орвол 8-уулаа оролцож байгаа тэгэл нэг нь л одоо тухайн үед бэлтгэлээ хийн сайн хийсэн баг яг бүрдсэн баг ямар байна тэргүүрэл болно да. Багийн дотоод уур амьсгал ер нь муу бэлтгэлээс илүү шүү дээ ер нь. Дотроо их хөвтэй, дүнжинтэй багаараа нэг юмны төлөө яг сэтгэл зүрхээ зориулаад зүтгэсэн хүмүүс бол ер нь тэгээд өөрсдөө аваад явчихна. Сэтгэлийн тэнхээ гэдэг чинь маш өндөр хүн олон тамирчид энд маш их хэрэгтэй юм шүү дээ. Тэгээд тэр тал дээр яг ерөнхий биеийн бэлтгэл одоо талбай бэлтгэлүүд бол хийгдээд байна. Сэтгэл зүйн бэлтгэл гэдэг юмыг л сайн хийж чадах юм бол тэгэл энэ аврагын төлөө ямар ч огт тоглосон байна. Өнөөдөр бол одоо заавал одоо Улаанбаатар төрүүлнэ, эсвэл Эрчин төрүүлнэ, эсвэл Хоронхон төрүүлнэ гэсэн тийм байхгүй шүү дээ. Багийнхандаа хамтаа сэтгэл зүрхээ нэгтгээд бүгд нэг юмны төлөө хатгсан гар шиг яваад нэгэнт хөдөлсөн гал тэрэг зогсоол дээрээ зогсоостой тэр үйл хамтдаа бүгдээрээ цомоо өргөд сайхан зогсохыг хүсье ерөөй. Багийнхандаа хандж хэлэхэд дүүнэртээ бас тэгээд найзуудаа яг гоо бид нэгэнт зорьсон зорилготой хүрэхийн төлөө бүгд нэг сэтгэлтэй, нэг зүрхтэй, эвтэй, хамгийн гол нь эвтэй байгаа дээр хүчтэй. Тэгээд зорьсон зорилготой л энэ жил хүрээ. Тэгээд дасгалжуулагчтай хамж хэлэхэд бид яг гоо биднийг ер нь бол бидний ингээл аав шиг л байдаг штэ. Тэгээд хэдийгээр ингээл бэлтгэл сургуулт дээр ингээд загнаад тэгдэг ч гэсэн яг бүх арын бүх юмыг хариуцж яаж байгаа. Тэгээд итгэлийг нь ямар ч хэсэг алдахгүй энэ жил бидний амлсан амлалт байгаа. Тэр амлалтаа хүрэхэд бол бид чадах чинээр хичээнэ. За спортын одоо баг тамирчтай маш их байрлаж байдаг. Тэгээд тусмаа спорт уралдаан тэмцээнд орох болгондоо одоо бас тодорхой төвшөнд тийм ээ. Тэгээд тусмаа одоо эхний байруудад оролцож одоо малтан хөрөл медаль авдаг. Энэ багийнхаа хамт олонд маш их баярлж авдаг. Эдэндээ одоо туслахын төлөө одоо багийн гишүүдтэй ингэж хөдөлмөрлөж гишүүний тэр тусмаа одоо хөлбөмбөгийн холбооны гишүүдийн хувьд бол энэ тал дээр дэмжлэг тусалцаа үзүүлэхээр ингэж ажилладаг. Миний одоо гол зорилго бол бас энд өөрийнхөө санаа сэтгэлийг зориулж ингэж ажилладаг л да. Баг болгоно л их юу гадаадын тамирчид авч байгаа хөлтэй их чимд байна. Хангардад жил болгоо ирдгийн. Тэгээд сэлэнгүүрээс болохоор Монголынхаа сайн тамирчдыг нийлүүлээд авчих шиг боллоо. Тэгэл нэг 4 багийн оронд л явах та. Миний бодлоо. Тэгээд Улаанбаатар жил болгол би бол дэмжээл төрүүлэх болов гэж боддөө шүү дээ. Тэгээд эдгээр чинь 3 дарцсан. Мэдээж одоо цуг тоглож байсан болохоор би одоо Батыгаа манай Бат маань одоо ер нь бол угаасаа төрөлхийн тамирчин шүү дээ. Тэгээд өвөлдөө хоккейчин болчихсон, зундаа хөлбөмбөгчин болчихсон. Тэгээд өдийг хүртэл ч та одоо хүртэл хөлбөмбөг тоглосоор яв байна. Монголын шилдэг товтлогч шилдэг товтлогч олон улсын биений мастер Бомуучрал маань байна. За тэгээд Бомуучрал маань нэг хэсэг Монголын хөлбөмбөгийн бас нүүр царай өвдгийн нэр болж явлаа. Бумагийн маань дараа Дүмбэн гар маань явж улаа. Дүмбэн гаргаа би бас хүндэлдэг. Тэр бас олон жил орцог тоглож байсан. Залуучууд гаач бас хүндэлдэг. Тэдрийг өшөө илүү амжилт гаргаасаа өшөө олон төрүүлж шигшаваг дуудаж Монголынхон хөлбөмбөгийн төвхийг бэлтжээсэ Монголынхон шигшавагийн амжилтыг бидрээс илүү олон жил нэр төртөө авч яваа сайл гэж одоо боддгоо шүү дээ. Багууч ер нь бүгдээрээ л авраг авахын төлөө тоглож байгаа шүү дээ. Тэгээ бүгдээрээ л адилхан бэлтгэл сургалт хийсэн, бүгдээрээ л адилхан хүч хэрэг тэгэл өөрснийхөө одоо аврагын төлөө зорж байгаа учраас хин муу энэ баг муу байна, энэ муу бэлтгэл хийсэн гэх юм байхгүй л те. Тэгээ тэмцээн урт хугацаанд үргэлжилдэг. Тэгээд багууд одоо жоохон бэлтгэл муу байсан тамирчин ингээд сүүлдээ сайн тоглодог. Бэлтгэл нь сайн байгаа тамирчин ихэндээ сайн байж байгаа сүүлдээ мууддаг энэ төргээл тиймэрхүү хугацаа нурт тэгээд тогтмол бэлтгэл сургалтыг ингээд барихад маш хэцүү байдаг. Үе үеийнхүүдээ одоо манай чинь 10 гаруй жил нэгдээ тоглож байна. 2001 оноос шүү. Тэгээд хамгийн анхны хүүхдүүдээс гол одоо хүртэл тоглож байгаа хүүхдүүд одоо баярлалаа гэж хэлээ. Миний удирдлаганд орж тийм юу ч мэдэхгүй байхад одоо хажуу тусалт дэмжиж баг бүрдүүл өөрсдөө баг бүрдүүлж надтай цуг явж өнөөдрийн
одоо энэ бид нар бол бишгүй л амжилт гарсан. Энэ амжилтыг хамт гаргалж суг сургуулийнхаа нэрийг бас Монгол улсынхаа нэрийг өгж явсан тамирчид бол зүгээр тоглож ирсэн хүүхдүүдэд их баярлалаа. Баярлж явах шүү гэж байна. За манай тамирчин хүүхдүүд бол сургуулийнхаа нэр тэрийг өндөр төргөж Монголын одоо хөлбөмбөгийг зөвхөн Монголдо төдийгүй олон улсын хэмжээнд нэр гаргахын төлөө хамгийн идэвхтэй ажиллаж өөрсдийгөө бэлтгэж ингэж оролцохын өрөөлийг л дэвшүүлж байна да. Амжилт хүсье да тий. Тэднээс нэг удаа лиг авах болсон байгаа. Нэг удаа мөнгө медаль авсан тийм. Тэгээ олон улсын тэмцээнээс ордог болсон. Намайг багт бас 2 ч удаа биднээс олон улсын оюутны тэмцээнд явж ирсэн. Тийм тэгээд яг амжилт хүсье дүүнэртэй тий. Сайн тоглоод энэ жил бас лиг нэлээд сонирхолтой нэлээд өрсөлдөөнтэй болох юм шиг байна. Тэгээд эрчим гээд аюу сайн баг байдаг болсон байна. Тэгээд одоо эрчим хангар дэнтертэй гол өрсөлдөх бах тий. Ер нь бол би Улаанбаатар багийг анх үүсгэсэн болохоор ер нь бол тэдний аюу илэгтэй байдаг. Тэгээд яг амжилт хүсье. Энгийн хэрнээ хэл даруй Улаанбаатар их сургуулийн багийнхан Оргилд хүрэхээр тэмүүлж явна. Тэдний хөлөмгийн спортод эргэлт буцалтгүй алхан орсон он жилүүд ялал ялагдал хийгээд алдаа оноотой хүрэн отсон мөчүүд ирээдүйд илүү хийж бүтээхээр уршаа зоригтой тэд алхалж явна. Амжилт ялалт зөвхөн өөрөө хурж ирэхгүй. Түүнийг асар их хөдөлмөр, зүтгэл, цаг хугацаа, хөлс хүч, эв нэгдэл, бэлтгэл сургалтын үр дүнд бид өөрсдөө багтаа авчирч түүхийг бүтээн. Он цагийн уртад сайхан түүх болон үлдэх ирээдүй хойж үедээ бахархал аргалыг төрүүлэх урсамжаар дүүрэн ялалт баяраар хөгөлсөн өдрүүд Улаанбаатар их сургуулийн багийнхны өмнө байна. Харин та бүгд ирж хүчээр дүүрэн өдрөг тэмүүлэл өргөтэй гар гараа атгалцсан нэг баг хамтын хүчээр урагшаа бүр илүү өөдөө давшаарай.